COP17 Цөлжилттэй тэмцэх тухай нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурал Монгол улсад анх удаа зохион байгуулагдах гэж байна. Энэхүү баг хурлыг бид зохион байгуулснаар Монгол улсын хэмжээнд уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицсон үндэстэн болно. Хөдөө аж ахуйн салбар бүрэн эдийн засагжих боломж нээгдэнэ. Байгаль орчны төлөв байдал сайжирна. Газрын үн цэн нэмэгдэнэ. Уламжлалаа дээдэлсэн зах зээлд суурилсан хөгжлийн загвар бүрдэнэ. Ой болон усны нөөцийн сан нэмэгдэх болно. Харин олон улсын хэмжээнд хүлэмжийн хийн шингээлтийг олон улсад арилждаг орн болох. Евраз, ялангуяа төв болон зүүн хойд Азийн голлох тоглогч болох. Олон улсад байгаль орчин, хүнс хөдөө аж ахуйн асуудлыг хосолсон 10 жилийн хөтөлбөр хэрэгжиж эхэлнэ. Далайд гарцгүй хөгжиж буй орнуудын хөгжлийн чиг баримжааг тодорхойлогч болно. Байгаль орчны 2 болон олон талт хамтын ажиллагааны 2050 он хүртэлх дайны дэлхийн зорилтуудад хувь нэмрээ оруулах юм а. COP17 баг хуралд нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн 197 орны 10,000 орчим зочид төлөөлөгчид чуулснаар Улаанбаатар хотын зочид буудал, хоол хүнс, тээвэр, үйлчилгээний салбарт хөрөнгө оруулалт хийгдэнэ. Монгол улсын аялал жуулчлал, ахуйн үйлчилгээний салбарын бизнес эрхлэгчдийн орлогод эергээр нөлөөлнө. Дэлхийн нийтийн урт хугацааны өвийг үлдээхэд нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн орнууд хамтдаа нэгдэх болно. Дашрамт дуртахад өнгөрөгч 2024 оны COP16 баг хурлыг Саудын Араб улс зохион байгуулснаар нийт гаргасан зардлаа 4 дахин нэмэгдүүлж, эх орныхоо байгаль, бүтээн босголтын санхүүжилтийг нэмэгдүүлж чадсан юм. Тиймээс Монгол улс COP17 баг хуралд урт хугацааны бодлогын санаачлагуудаа танилцуулж, хөрөнгө босгох, байгаль орчны салбарт урт хугацааны чанартай төслүүдийг эхлүүлэх боломжтой. Эх байгалаа сэргээж итгэл найдвараа бадраа. COP17 Улаанбаатар, Монголд 5 тайморил.